эхлэхээс өмнө та бүхэнд хэлцүүлгийн хөтөлбөрийг танилцуулъя. Зөв нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар ард түмний бүрэн эрхтэй байдлаар оролцоог хангах тухай улсын их хурлын 39-р тогтоол гэж гарсан. За энэ тогтоол маань өөрөө өнгөрсөн оны сүүлээс эхлээд явсан зөвлөлдөх санал асуулгын дагуу гарсан зөвлөмжүүдийг хэрэгжүүлэх зорилгоор гарсан ийм тогтоол байгаа юм. Эдгээр өнөөдөр энэ цугласан шалтгаан бол энэ 39-р тогтоолыг яаж хэрэгжүүлээд 9 сарын дундуур 10 сарын ихэнх Монгол Улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг улсын их хурлд өргөн барих гэдэг энэ бэлтгэл ажлыг хангах хүрээнд цуглаж үнийг ярьж байна. Цаг үеийн гэж хэлж болохоор улс төрийн элдв бусад асуудлаас дээгүүр Монгол Улсын иргэн бүрийн амьдрал ахуйг олон жил зохицуулах, төрийн байгуулалтын зохистой байдлыг хангах, эрх мэдлийн тэгш хуваарлалт, шударга хуваарлалтыг хангах, энэ чиглэлээр хийгдэж байгаа нэмэлт өөрчлөлтийн тухай асуудал учраас энэ ажлыг зохион байгуулж байгаа хүм болгон ялангуяа төрийн албан хаагчд бол маш хариуцлагатай оролцох юм шаардлагатай. Энэ 39-р тогтоолыг хэрэгжүүлэхийн үүднээс их хурлын тамгын газраас энэ хэлэлцүүлгийг ер нь 7 сарын 31-ээс эхлээд бүх аймагуудад явуулж эхэлсэн. Хинтий, Дорн, Сүхбаатар, Баян-Хонгор, Говьалтай, Завхан, Ховд, Өмнөгов аймагуудад одоогоор зохион байгуулчихад байгаа. Яг та нар шиг ингээд тамгын зэрэг ажилтнуудыг бэлдээд тэр улсууд аймагуудыг бүсчлээд ингээд очиод эхний сургалтуудаа хийгээд хэлэлцүүлгүүдээ хийгээд тэгээд цаашаа дараагийн шатны зүйлүүд ингээд явж байгаа. Орон нутгийн хэлэлцүүлэгт одоогийн байдлаар 3000 орчим хүн яг одоо хэлэлцүүлэгт ирж оролцсон байна. Энэ цөөхөн хэдийн хүний хүрээнд юм хийж байгаа. Тэгээд одоо энэ үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах гээд байна гэсэн ийм яриа сурталчилгаа бол их явж байгаа. Бидний зорилго бол аль болохоор олон хүнийг энд оруулах. Тэгэхээр энэ явж байгаа ажлуудаа ингээ олон нийтэд хүргэж явах бол өөрөө их чухал. Үндсэн хуулийг анх батлахад одоо их олон сар ярьсан, олон жил ярьж бүх нийтийн санал асуулгаар шийдсэн. Одоо тэхгүй байна, эдгээр богино хүрээнд шийдэх чинь гэж бас ингээ яриад. Тийм биш. Ер нь үндсэн хуулийг өөрчлөх, нэмэлт өөрчлөлт оруулах асуудал бол угаасаа ард нийтийн санал асуулгаар шийдэгдэх юм хуультай. Ерөөсөө нэмэлт өөрчлөлт оруулахын гол учир бол хэдхэн зүйл дээр л байгаа шүү дээ. Төрийн эрх мэдлийн хуваарлтыг яаж оновчтой зөв болгох вэ? Монгол улс парламентын засаглалтай улс орн юм бол яг тэр сонгодог парламентд нь зориулсан тийм тогтолцоо, тийм эрх мэдлийн хуваарлт байх ёстой гэдэг нэг юм үндсэнд явж байгаа. За энэ хүрээнд дотор тэр ерөнхий сайд нөгөө танхимын гишүүдийг өөрөө мэддэг болохоос эхлээд ерөнхийлөгчийн хууль санаачлах эрхтэй холбоотой зүйлүүд гих мэтчлэн байж байгаа. Хоёр дахь асуудал нь шийдвэр гаргадаг механизмаа боловсронгуй болгоё гэж. Тэгэхгүй бол өнөөдөр нэг их олон шийдвэр гаргадаг хүмүүс байдаг. Эцсийн дүндээ хариуцлага хүлээдгүй. Тэрнээсээ болоод улс орны нийгэм, эдийн засаг, улс төрийн асуудал урагшилдгүй ийм зүйлүүд байна. Энүүнийгээ нэг зэгцэлж авъя гэж. Ингээд энэ ажилдаа идэвхтэй оролцоорой гэж хэлэхээр байна. Нийслэлийн хэмжээнд өргөссөн байдлаар үндсэн хууль нэмэлт өөрчлөлт асуудлын төслийн талаарх хэлэлцүүлгийг өнөөдөр ингээд хийж байна. Маргаашнаас Баян зүрх, хан уул дүүрэгт ингээд үргэлжлүүлээд хийн зохион байгуулалтаа бестаратагаар ингээд хийгээд явчихна. Дэгийн зохион байгуулалтын асуудал болон бусад асуудлаар 100 сан солилцох асуудал байдаг. Хэлэлцүүлгийг нээж өгнө хэмээн улсын их хурлын гишүүн төрийн байгуулалтын байнгын дараа Нямаагийн энэ хууль дараа таныг энд ирүүлье. 1992 онд Монгол Улсын үндсэн хуулийг баталснаас хойш бид нэр 26 жил одоо мөрдөн хамгаалан за мөн одоо хуулийнхаа хэрэгжилтийг одоо сахиулан бид нэр явж байгаа. Тусгаар улс, тусгаар одоо Монгол улс болохын хувьд бол энэ үндсэн хуулиараа тусгаар тогтнол, бүрэн эрхт байдал, за хүний эрх хэрэгчлөө, шударга ёсыг одоо хамгаалан ажиллаж байгаа төрийн албан хаагчид бид нар өнөөдөр цугласан байгаа. Тэгээ та бүхэндээ нийслэл Улаанбаатар хотын удирдлагын нэрийн өмнөөс бол өнөөдрийн энэ хэлэлцүүлэг за сургалт гэж одоо хэлж болох энэ одоо арга хэмжээнд бол хариуцлагатай за мөн одоо идэвхтэй оролцохыг хүсэн ерөөй. Яагаад тэгэхээр
Монгол улсын үндсэн хуулийг хэрэгжүүлэгч тэр одоо хүмүүс бол та бүхэн, бид бүхэн. Тийм учраас Монгол улсын их хурлаас гарсан шийдвэр ялангуяа энэ одоо нэмэлт өөрчлөлт оруулах асуудлын талаарх ажлыг бол бид нар хэрэгжүүлэгч нь бид бүхэн юм аа. Тийм учраас та бүхэндээ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, нийслэлийн засаг даргын нэрийн өмнөөс энэхүү ажилд идэвхтэй оролцох одоо чанд хариуцлагатай ийм одоо үүргийг бол хариуцуулсан юм аа. Өнөөдрийнхөө одоо хилцүүлэг, өнөөдрийн сургалтанд идэвхтэй оролцож, Монгол улсынхаа тусгаар тогтнол, бүрэн эрхт байдал, хүний эрх хэрэгчлөө шударга ёсыг хангах энэхүү ажилд бол та бүхэнд амжилт гаргахыг хүсье. Ингээд өнөөдрийн хилцүүлэг, өнөөдрийн сургалтанд амжилт хүсье та бүхэндээ. Хэлж байгаа үндсүүлийн нэмэлт өөрчлөлт маань бол яг тухайн зөвлөх санд асуулгаар 6 бүлэг асуудал зөвлөх санд асуудал явуулсан. Тэр 6 бүлэг асуудлын 5 үндсэн бүлэг асуудал нь зөвлөх санд. За үндсэн хуулийн 21-р зүйлийн 4-р хэсэгт бол улсын их хурлын сонгуулийн журмын 38 яг энэ сонгуульд явсан. Энэ сонгуулиуд 2012 сонгуулиуд сонгуулийн тогтолцооны хувьд юм байна. Нэгдүгээр тул бид нар бол хамгийн гол нь энэ шүүх эрх мэдэл бол одоо нэг хүнээс шууд хараат байна. Өөрөөр хэлбэл шүүх эрх мэдлийг бол бид нар бас концепцийн хувьд бол бүтцийн хувьд бол ийм институт маягаар ингэж зохицуулах ийм нэгдүгээр одоо том өөрчлөлтийн юу явж байгаа. За хоёрдугаар тул энэ хууль санаачлах эрх мэдэл гэж байна. Хууль санаачлах эрх мэдлийг бол бид нар бол өнөөдөр бол 78 субъектэд өгсөн байна. Өөрөөр хэлбэл засгийн газар 76 гишүүн, ерөнхийлөгчд. Тэгэхээр ерөнхийлөгчийн одоо институт хууль санаачлах эрх мэдэл нь бас байх нь тийм зүйтэй асуудал биш юм аа гэдэг энэ том одоо өөрчлөлт явж байгаа. Учир юу вэ гэхээр өнөөдөр хэллээ бид нар бол парламентын засаглалт улс орн. Өнөөдөр одоо манай дээр хамгийн гол төрийн институтуудын хувьд үл ойлголцол гаргаад байгаа үйлдэл юу вэ гэхээр парламентын засаглалтын орны хувьд бид нар өнөөдөр ерөнхийлөгчийн эрх мэдэл маань бол их тийм тодорхой бос байна гэж үздэг. Сая бол бас энэ хэлцүүлэг дээр яригдж байна. Жишээ нь одоо 2019-с 13 оны ерөнхийлөгч шийдвэрдэрч үед бол одоо өөрийн хуулиар заасан эрх мэдлгүй мөртлөө чиглэл өгчдөг. Тэр чиглэлийн дагуу өөрөөр хэлбэл төрийн одоо ажил зогсох, хөрөнгө оруулалт зогсох ийм одоо маш ноцтой үйлдэлүүд гарч ирсэн учраас энийг тодорхой болгох өөрөөр хэлбэл одоо сонгодог парламент гэсэн тал руугаа үндсэн хуулийг бид нар явуулах нь зөв юм аа гэдэг нэг дэх агуулга байгаа. За дараагийн бас нэг том өөрчлөлт бол энэ нутгийн захиргааны байгууллагуудын тухай. Жишээ нь бид нар бол одоо хот гэсэн ойлголтыг бол ер нь үндсэн хуульдаа зааж өгөхгүй л өнөөдөр хот гэсэн ойлголт бол манай хууль эрх зүйн талд бол маш тийм дутагдaltaй явж байна гэдэг ийм үндэслэл байгаад байгаа. Тийм тэр утгаараа бид нар өнөөдөр одоо хот гэсэн ойлголтыг үндсэн хуулийн ойлголт болгож оруулж ирэх нь туйлын зөв юм аа. За бас нэг том ойлголт бол одоо юу явж байгаа гэхээр хороо багийн энэ одоо засаг даргаыг бол шууд томилдог. Энэ бол маш зөв тогтолцоо гэж үзэж байгаа. Яагаад гэвэл бид нар бол өнөөдөр бол одоо яг хуулийн дагуу одоо тэр хорооны иргэдийн нийтийн хурал, багийн иргэдийн нийтийн хурал засаг даргаыг бол томилуулахад бол одоо яг хуулийн дагуу явж чадахгүй маш их маргаан дагуулсан асуудал болж байгаа учраас энэ дээр бол бид нар бол шууд өөрөөр хэлбэл харьяалах, дүүрэг сумын засаг дарга одоо баг хорооны засаг даргаыг томилох нь зөв юм аа гэсэн санал асуулах энэ төсөлд бол нэлээд том байр суурь эзлээ явж байгаа. Гэх мэтчлэн бид нар бол одоо өөрөөр хэлбэл нийгэмд гарч байгаа энэ санал санаачлагыг одоо нэгтгсэн ийм хуулийн төслөө гэж ойлгож болно өнөөдрийн энэ хуулийн төслийг. За төсөл дээр бол бид нар бол маш ойлгомжтой явж байгаа. Улсын их хурал засгийн газартай холбоотой одоо өөрчлөлтүүд бол 20 оны 7 сарын 1-ээс одоо үйлчилж эхлэхээр за ерөнхийлөгчдийн институттэй холбоотой өөрчлөлт бол 21 оны 7 сарын 1-ээс буюу одоо өнөөдөр бүрэн эрхээ хэрэгжүүлж явж байгаа ерөнхийлөгчийн бүрэн эрхэд бол огт халдахгүй ийм одоо цаг хугацааны хувьд хүчин төгөлдөр үйлчлэхээр зохицуулж байгаа. Тэгэхээр иймэрхүү яриа мэдээж нэлээд хүчтэй гарч байгаа. Энэ бол одоо цэвэр тийм одоо ус төрчсөн үйл ажиллагаа л гэж хэлэх дүгнэх нь зүйтэй гэж үзэж байгаа. Сонгогчдын сан бүрэн төсөлөө одоогүй байхыг залруулж байгаа маа. Их хурлын сонгуулиуд жил тогтцоогоор яг болно. Орон нутгийн сонгуулиуд бид